Самарч са анаа өрхмөгчдийн өгдөн ам алгалтхая 2000 оны 10 сарын 3 өвмөргийн мэдээг өргөж байна. За өнөөдрийн тоуч мэдээг гол тол ургэглөвчтэй холбоотой үүний тойлсон зарим нэг шин мэдээллийг тавханд хаалцъя. За яг одоогийн байдлаар ингэдэгч Walter Reed гэдэг цэргийн эмнэлэгтэй хүргэдэг имчилүүлж байгаа зочиддэр өвдөөс хойш ургэглөвчийг имдэг төргсөн байнамаа. За инглигчийн яг одоогийн биеийн байдлын талаар янз бүрийн ялгаатай мэдээлэлүүд яваж байна. За юуны юм нэгжилийн эмч нарын одоо баг хэвлийн баг руу хийсэн багаа. За нэгжилийн хүмүүсийн альбиосны мэдгэдэл бол инглигчийн биеийн байдал маш сайн байгаа. Маргадгүй одоо баг имплес гарч иж болохоор ийм одоо сайн байгаа гэдэг ийм одоо баг зэрэг хэлрүүлэхтэй мэдээ хийсэн багаа. А гэсэн гэдэг болооч одоо мэдээлэлд ойр ихсрулжаас өгч байгаа мэдээлэл үсэх юм болоо ингличийн биеийн байдал бол тийм сайнгүй байгаа. Магадгүй нэмэлт амьсгалын аппаратанд одоо орсон байж магадгүй гэдэг хөвчөл мэдээ гарсан байна. За ингээд өчигдөр цагаан ордноос явахаас өмнө амьсгалын аппаратанд орж өсөн гэдэг мэдээ бас гарсан байна. За ингээд яг одоо мэдээ хийж явахц оо инглич өөрийн одоо жиргэн дэр хийсэн хамгийн сүүлийн үеийн мэдээллийг та охин төргий. За инглич хэлсэн үгэнд та ватер ред дэмлэгдэр байгаа имс сулэгчтэн оо маш гайхалтай сайн ажиллаж байна. За ингээд хэд оо сайхан үйлчлэгэ үзүүлж байна. Тэдний ачаар би оо биеийн байдал маш сайн байна. За сөүлэн 6 саяны той шинэхүү цард тахалтай дэмцэх ажилд бид төхөн оо маш амжилттай ажиллаж байна гэсэн утга бүхий мэдээлэл хийгээд байгаа ма. За өнөөдөр имшний багийн хийсэн хөвлийн баг руу ярсдгүйчтнэр бас олон асуултанд оо хариулт авсан байгаа. Сүүлийн үеэрм стрим ярьж байгаа зүйл нь хорнтой бааса зурчлтээ ийм бас зүйл тохиолдож ясс юм аа. За эдгээрээс олон нийт анхаарын гой татдаж байгаа нэг мэдээлэл боллоо сүүлийн 24 цагийн оо хугацаанд ёнгөлөчийн биеийн байдал бол тийм сайнгүй тохтортой бац байгаа. Ер нь бол яг хүн талтай байна аа. Тийм учраас дараагийн 48 цаг бол нүгэн шийдвэрлэх ийм хугацаа байх холно гэдэг утга илэрхийлсэн баг. Замг бас нэг юм чи ярьсанаар ынгэлөгч бүрэн идэвхлэгдэж эдгэрнэ гэж хэлэхэд арай эрт байна гэсэн утга үхий мэдээлэл бас хийгэд baina. За энэ хо ынгэлөгч код аяас ээж өншлэгдэж волт рейд имлэг дэмжлэгдэж байх богцанд төвний иргэн торон доор хүрээлд ажиллаж байсан хүмүүс код аяасын шинжилгээг өгч эдгээрээс эрэг өншлэгдэж байгаа хүмүүсийн тоо тохисоод өссөр байна. Хамгийн сүүлийн үед гарсан мэдээс үзэх юм бол ынгэлөгчийн цагаан ордын зөвлөх А Кэлайн Конвей гэдэг хүн одоо эргэж ажиллагдсан байна. За өнөөдөр глө гарсэн мэдээгээр Юнгүлөччийн сонголын компанид ажлын менежер Билл Стефан гэдэг хүмүүс эргэж ажиллахдаа байгаа юм байна. За үүн дэх холбоотой цагаан ордын тамгын газрын дарга Марк Мидөс сэвэлт өсөн яжлах нь да. А цагаан ордонд ажилладаг Юнгүлэгчтэй ойр одоо хүрээнд ажиллаж байсан хүмүүсээ сүнжилгээ авах ажил одоо идэвхтэй үргэлжилж байна. За маратку оо та эриг ойншлогдсон хүний тоо цааштай өсөх магадлалтай байна гэсэн утга бүхний мэдээлэл хийгээд байна аа. За инглишчийн хөрөөлөөс гадна одоо сенатын төвшнөөс эриг ойншлогдж байгаа хүний тоо өссөөр байна. За өнөөдр өглөө гарч байгаа мэдээлэл сенатын хоёр гишүүн одоо код эриг ойншлогдсон гэдэг. За эдгээр хоёр хүн нь одоо таа хүн санджигвал 9 сард дээш хүүхэд нэр төсч байгааг үнэг зарлах ёслын ажил дээр орлоцсон ийм хойс наатын гүшүүн байсан. За тэгвэл дөнгөс ай гарсан мэдээгээр дахин бас нэг санаатын гүшүүн код дарэсээр эрг ойчлогдсон гэдэг мэдээ гараад байна. За ийм хөө Америкийн Улстерд дээшүүхийн шүүгчийн одоо асуудлын зэрэгцээгээр код дарэстэй холбоотой ийм одоо шоуган давлга үүссэн байна. За үүссэн нөхцөл байдлалтай холбоотойгоор санаатын хуйлзун байнгырооны дараа Линсэ Грам болон санаатын олонхын бүлгийн удирддаг Мич Макконалдер мэдээлэл гаргаад байна. Зайл мэдгэдэг юу нсэн санаа бол хэдийгээр сенатын оо 3 гишүүн код өөрөнчлөгдсөн цаашдаа магадгүй нөхцөл байдал одоо сайнгүй байд болох боловч дээш үхгийн оо шүүгчд нэр төвсж байгаа уни асуудлыг хэлэлцэж батлах асуудлыг одоо төлөлгөний дага явуулнаа гэдэг утга бүхий мэдээлэл хийсэн байна. Харин ардсан намын бүлгийн хувьд энхүү дээш үхгийн шүүгчийн асуудлыг хойшлуулая гэсэн юм санааг гаргаад байгаа юм а. Таамалт дээрх дээш үеийн шүгжид нэр дэсж байгаа М барэтийн асуудлыг 10 сарын 12-нд хэлэлцэх ийм хугаартай байгаа. За мөн үүндээ зэрэгцээ дээш үеийн шүгжид нэр дэсж байгаа М барэт оо өнгөрсөн 100 оо код араасэр уншлагдчих, олмаар дэмжлэгдчих идэрсэн гэдэг бас мэдээ гарсан байгаамаа. За ерөнхийдлэгчтэй болон оо конгрессын төвшөнд код араасын нөхцөл байдал ийм байна. Сэйн дээр шинэ төр тэр Америкийн цоосод нийт нүдрийг байдлаар код арицыг нийт тохиолдол 7345000 орчим байгаа. Насрсэн хүмүүсийн тоо 208863 орсон байна. Харин эмчлэгдэж идэгсэн хүмүүсийн тоо 2873 байна. Өчигдөр 10 сарын 2-ны баасан гарагт Америкийн цоосод нийт 54400 орчим шинэ тохиолдол бүртгэгдсэн. Насрсэн хүмүүсийн тоо 915 байсан юм байна жон хап განს сийх ширхэг мэдээлсэн байнамаа. За ингээд өнөөдрийн бямгаргийн тош дугаарыг үүгээр өндөрлж байна. За үүнте холбоотой өргэлжтэй холбоотой аа хонд чохол яралтай мэдээ гарсэн үед та бүхэн ширхэг мэдээлэх болно. No?